Hi guys. Өнөөдөр хэдүүлээ штэ. Аймар жоохон юм. Тийм. Өчигдөр ч мөр аймар их юм хийсэн те. Үгүй штэ. Хоёулаа тэр өдөр бичлэгээгүй юм утасны. Нээрээ тийм аа мартсан. За ямар ч чи өнөөдөр их жоохон юм идэх байгаа. За, хамгийн эхний юм. Мэдэхгүй. Тийм. Задлаж үз. Эхлээ Гитэр юм чинь задал. Эхлээд энийг задлаад нэг юм дээр най. Капибара. Капибара, капибара, капибара. Oh my God. Яа. Яа. Одоо энэ ганцхан л байдаг. Ингээд. Ингээл дуусаа. Ингээ. Энэ эндээс нь нүдээ сонгохоо гэхээр энийг сонгоно. Энэ доодлын ууланд байгаа энийг сонгоно. За, чи энийг газ авахгүй бол энэ хуудасны бас Тэнэг дуусах гээд байгаа. Тэнэг биш ээ. Камерных нь нөгөө юу жоохон бичлэг хийж болдгоо штэ. Тийм. За, тэгээ амттан дээр наадлаа ийм харагдсан. За, одоо болохоор дараагийнхаа юм руу орно. Дараагийн юм болохоор нөгөө стикер байгаа. Тийм ээ. Дараагийнх нь юмыг нааж үзэх боломжтой боловч одоохондоо боломжгүй болж байгаа. Гэртээ бид нар авчирлаа. Ха, сонсогдож байгаа тий. За, наад угаа энийг одоо задлахгүй. Зүгээр л ингээ гаднаас нь харж дотроо гурван ширхэгтэй. За, одоо дараагийн бүтээгдэхүүн бол ийм доороо бохьтой, гэхдээ бохь нь ажиллаж. Тий. А энийг нь бол амсаж үзээгүй аа. Дажгүй. Бохь нь бохиноос нь дараа бохиноос нь араас нь зүгээр аймар гашуун. За, тэгэхээр дараагийн бүтээгдэхүүн бол дэвтэр. Энэ хардаа одоо ингээд Тэмдэглэлийн дэвтэр. Тэмдэглэлийн дэвтрээ нээлээ. За, нээнгүүт нь ийм нэг ингээд юу гэн нэрч байдаг. Аа, тийм, зурсан зургаа ингээ хадгалах боломжтой, ингээд ийм юм байхгүй бол ингээд ингээ хаанаа нь мэддэхгүй ингээ баахан нэг цагаан юмнууд дундаас олохгүй шүү дээ, тийм. Тийм. Тэгээд ийм юм байгаа байхгүй юу. За, би нэр болохгүй. Одоо дараагийн юм бол хамгийн сүүлчийн уусаа. Аа, бидний сая хэдэн юм үзэх вэ? Тав. Энтэй нийлээд тав. Тавхан юм. Найм. Эдгээр оноо оноо За. Оо, эднэртэй нэр оноо өгөх юм. Оо, за төв. Скитрэнцтэй араас 10 чи. За, би юу? Аха. 10-аас 1000. За, цацдаг юмд болохоор 10-аас тэрбум. Мянга. Мянга чинь арай бага л дээ. Их. Үгүй. Тэрбумээс бага. За, тэгвэл энэ дэвтэр. Дэвтэр болохоор 10-аас 100. 10-аас тэрбум. За, одоо энийг энд 10-аас 100. 10-аас 3. Тэгвэл наадах. Би энэнд аймар гоё оноо өгмөөр байна. Чи надад аймар жоохон. Тэр 90 би болохоор тэр бон гэж өгсөн. Чи ганцхан мянга гэж өгсөн. Би тэрнээс дахиад бичлэг дээр болдог. За. За баярлалаа..